Алтан шаргал намраан дуулъя, энэ миний сэтгэл. Ажилсаг түмнийхэн хөдөлмөрийг дуулъя, энэ миний зүтгэл. Аривжин дэлгэрэх тариа будагаан дуулъя, энэ миний хүсэл. Ард түмэнтэйгэн хамтдаа дуулъя, энэ бидний уламжлал. Монгол улсад татар газар эзэмшиж, газар тариалан эрхэсний 60 жилийн хожруулсан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Хомбугарын Батмэндийн Атар жар ургацын далай тоглолт 2019 оны 11-р сарын 20-ны өдөр 19 цагт Улаанбаатар Паласын концертын их танхимд ганцхан удаа болно. Тоглолтод сэргийн дууж Эрдмийн чуулган эстрад симфони нарил хөгжим хатан ятгын чуулга болон бусад дөрвөн бүтээлчд оролцсон. Тасалбарыг 97 тэг тэг 97 тэг тэг 88 83 48 48 үнэгүй хүргэнэ. ТХЦГМН 1900 1800-аар захиална. Атар жар ургацын далай. Дуучин Хомбугарын Батмэнд.